дээр амнуу дээр гарцсан голын ягчийн байр дээр инх хүслэн амар ёсгол тоглож байгаа учраас бас нэлээн оноо салгах бэрх байх нь тодорхой. Амнуу дээр Асака калтар буцаасан. Асакагийн довтолгоо 1. Валенсиа 4 дээр холбогдсон нэгэн болон эргүүллээ. Исэн Кастильо 4-ийг болгож ирчихсэн. Нэгдүгээр бөмбөг орчлоо. Холбогчдод хаалтан шилжсэн. Дараагийн бөмбөг санчран холбоод Валенсиагийн довтолгоо явуулсан, хаалтны гар сэргэсэн үү? За, тэгэхээр Хөвсгөл Seven Stars-тай нэг пенальтсан да. 23-24 оны үдрэлт. Эрика Такамая сударуулсан. Халин зээгийн довтолгоо. Амар ёсглонгийн хаалт 5-ын болроо дэгдсэн. Белисарио мундаг сулрууллаа. Асакагийн хууралт. Ану дээрийн довтолгоо 2-2 эргүүлсэн. Антенаас нэлээн гарцаа холболт хийсэн. Тун гоё хар цогтлоо. Асака 6 довтолгоо оноолгдсон тоглож байна. Хичингээс. Хагасын довтолгоо. Нарангуйгийн алтар сулраад орсон, 5 руу хуурсан. Кастильогийн хууралт. Асака. Сулбан хоолоо явуулж байна. Халин зээ гар утгаа яваад гэсэн хийлээ. Халин зээ хоёр дахь ээжийн тоглолтод ажиллаж хоёр гүрэн дээр талцсан Белисариогийн таталт хамгаалагчаар сул бөмбөг ард алхлаа. Эрикаг довтолгоог хамгаалсан Инх хүссэн довтолгоо. За, Инх хүссэн Эрикаг хоёр тоглогч нэгнийхээ За, авсал эвгүүд авдлаа шүү. Сулбан аваад ирлээ дээ. Белисарио довтолгоонд явна. Хаагаад эсэл хийсэн. Батогийн алиун заяа. Тун гоё мэдрэгч зэрлээ дээ. Белисариогийн довтолгооныг хаалтар өрөөд гурав дахь хийчин тоглолтод ажиллаа. За, хийчин тийжи. Сайн сулруулсан Инх нарангийн довтолгоо Санчирбагийн хамгаалалт. Сайн хоёр араас Белисарио Инх нарангийн хаалтаар сулруулсан авсан ганцын хаалт тун гоё сулруулж байна да. Белисарио хуралт явуулсан. Халин зээгийн довтолгоо. Элбэг зээгийн хаалт. Линьярыг сулруулж авсан. Элбэг зээгийн хууралт. Гоё алын юм а. Халин зээгийн довтолгоо явсан. Хамгаалалт оновчтой хамгаалалт тодны доод ирэн рүү явчихжээ. Баттогоогийн Халин зээ яриалыг төсөв авсан онооны харьцааг 14-13 болгож өөрчилж байна. Явлаа да. 24-24 болсон. Инх хүссэн довтолгоо. Хамгаалалт оновчтой Халин зээгээр довтолгоо явсан. Халин зээгийн довтолгоо байнгад нонжээ. Халин зээгээр явж байгаа довтолгоо нонж байгаа юм байна. 3-1 хожил боломжтой тон дээр ирсэн Нарангойгийн давлалт. Мэдрэмж гарамжтай ирсэн инх хүслэнгээр явна. Хаасан Эрика Белисарио дээр хаасан Эрика Такамия тоглолтын эсрэг хийж байна. Эрика гадаг хийлээ. Тунсан хамгаалцгаалаа.